Хэдэн их сургуульд орсон. Одоо мэйлээр төлбөрийг шилжүүлнэ. Эзнээс хоёулаа зөвшөөрсөн байсан. Аа, ээж, би их сургуульд орсон. Баяр хүрье. Аа. Оо, эндээс хол нэг өндөр боловсрол газар байна. Чи тэгээ юугаар явах юм? Онгоцоор. Тэнд нислэгийн тийз. Микки онгоц дэмжсэн. Оо. За, тэгвэл вагоноор. Тийш авгаа явдаггүй. Зам татаг байгаа. Ааш. Тэгээ ямар сонголт байгаа юм бэ? Автобус байгаа. Зургийг харъя даа. Чи амь насаараа хохирол манай хариуцахгүй. Арай арай. Би зүгээр эгчийн машины дотор гуйхаас. Эгчийн буянд баярлалаа. Зөө байгаа. Эх, шатаантгүйгээр газар. Ойчрон дээр арай. Агаан дүү яа юу вэ? Ахад нэн цаас хэрэгтэй байна. Байхгүй. Тэгвэл ахыгаа доош жоохон түхүүлээд өг. Бас байхгүй. Гүжин машины хагалт өгч. Цонхог хагална. Оо, яах вэ? Хагасны дараа угаасаа төлж өгөх байхгүй шүү дээ. Ах гуай 5 цаг амьдралаа яар. Ийм болоод ах архи гэж заваан амьдарсан байхгүй юу? Оо, унтчих. За явлаа. Аа, ашгүй удаан унтсны ачаа юм. Энэ очир явахгүй байна. Олон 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 цагийн дараа пүүх ашгүй миний ээлж. Эй, bro. 92 100 кад дууссан. Арай арай. Өөр арга байхгүй юм уу? Мань заагаад өгье. Ай, хамгийн эвгүй хэсэг байна. 92 гараад ир. Яасан. Танилж билгүү. Энэ бол Петрович. Явах гэж ирээ. Тэнцээ хэрэгтэй. Би хэрвээ юмд өгдөггүй. За, яг бид юм асууя. Аав ээж нь юу хийдэг хэн бэ? Ногоод ирдэг энгийн муур. Аа, биш. Би нэг захирлын хүн биш. За, төр танил байхгүй. Бас мэднэ. Тэгээд авах өгөх үү? Юу? Зүгээр асуусан юм. Мөнгө бүгдийг сургуулийн төлбөрт өгсөн. Аа, оюутан. Тэгвэл мэ энэ хязгаарлагдмал 92. Аа. За, зөгч байгаа их явлаа. Bro, хоёулаа яаж бензин авч вэ? Хахуулгүй эсвэл танил талгүй. Ховор тохиолдол байна. Тэ юу болоод байгааг мэдэх юм ал. Ойлгомжгүй газар би буцлаа. Оо, чи буцахгүй шүү. Буцаад очиад ямаасаар. За.